Эмээ нь самшиг охин хүүхэдтэй. Оо, Бүсгүйхэн цагаан дээр хоёр нутаг гүйж. Тэр маань Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан зовд яваад өгсөн. Одоо хүний газар яаж явах юм бэ гэх юм. Хариу өнөөдөр самтаа уулзчих. Өөр охиноо санацлаа. Иш тэгэлгүй яах. Эмээ Эмээ охиноо нэг үсчхөө. Болдгоо яах вэ? Баярлалаа. Би ч гэсэн тань шиг ийм сайхан эмээтэй байсан. Тантай бүх байсан чинь эмээтэйгээ байгаа юм шиг санагдчихлаа. Миний хүү хүнтэй үерхгүй. Үгүй одоохондоо хүнтэй сууж амжаагүй л явна. Одоо хүнтэй үерх гэж яагаад юу байх вэ? Та одооны харцууд итгэхэд бэх болж. Хүнээ сайн таньж мэдгүй байдаг үерхэд нөхөр зараа. Тийм шүү. Хэрвээ янз бүрийн юм болоод эмээгийнхэн галзуу залгаарай. Эмээ нь сурчигээд яваад. Баярлалаа. Би чиний цэлмний чинь нэг жадны чинь үзүүр болж явна. Ямар гоё юм бэ? Энэ хорвоо дээр чинь намайг гэдэг хүн нэг ч байдгүй шүү дээ. Одоо битгий гэж бодож бай. Эмээ дахиад нэг үзчих. Тэгэлгүй яах. Шамаа. Энэ мөн чи аавны өөр хайхахгүй юм. Аа ажил төрөлгээд алга болоод ирэх юм да. Тэр янз бүрийн юм болоод би тэр итгэх их нь хурд яваад очсон хоо. Болдгоо яах вэ? Ер нь хоёулаа байн холбоотой байна. Тэгээд ирэх. Эмээ өнөөдөр бүр сэтгэл хөдлөж. Миний ч гэсэн Хоёулаа нэг танцчих. Би тийм танцмаас мэдэхгүй шүү дээ. Зүгээрээ. А тэр юм байна. Нэг хөгжин тач. Ямар хөгжин? А их юм мартины гэж. 1666 би. Ямар вэ? Би энэ хамтлагуудын учрыг олдгүй маа. За хатсаалыг тач. Та чи яасан гэхээр рок попын өндөр мэдлэгтэй юм бэ? Аа өдөр чи энэтэй CD-ний хэрэглэгээ суу. Хавсаран эмээтэй уулзах гэсэн. Эмээ. Эмээ таныг хавсаран гэдэг үү? Яг ухаа байсан шүү. Эмээ галзуучлаа. Тэ чи одоо ингэж бүшүүг юу? Аягүй бол энэ дайж ууж гэдэг шүү. За баяртай эмээ. Хавга. Би чамайг мянган хоньны дунд нэхийн өмнөд хилдэж байсан ч тань. Өөрөө явдал дадалтай хүн хартай байдаг гэсэн үнэн юм да. Өдөр шөнөгүй миний араас мөрдөж мөшгöd байсан. Ингээд явж идэг биш. Чи одоо бололтоо. Би чинь ажиллаа хийгээд явж байна. 4 хоногийн өмнө яасан? Бог уулын модны ургалтыг судлаад төслийнхэнтэй явж идэл модны орой дээр гарцсан. Тоншуулын баг өмсөө сууж байгаа юм байна. Бас цэцэрлэгийн хүүхдээс тоншуулын баг авчихжээ. Чам шиг тийм том тоншуул гэж хаа. Уржигсар яасан? Туулгаатын усны бохирдлыг судлаад явж идэл тэнд нэг хүн бүр усанд живж үхэхнэ. Усны нинжа гинэ. Чам шиг тийм нинжа гэж хаа. Өчигдөр арай ноолсон. Төслийнхний хүлээн авалтан дээр тэр тэнд ганцаараа очиж зогссон. Хүүхдийн тоглоом жижигхэн гар утас бариад зогсчих. Тэгээд хав ойрхон хүмүүсийн утсан дуурахаар баярлаа авч хүрээд авахгүй. Тэр чинь тоглоом гар утас гэдэг нь мэдэгдээд байна шүү дээ. Хага. Найз нь чамаагаа мянган сайхан залуугаар ч салахгүй шүү. Чи тэр чинь зовлон жаргалаа хуваалцахаар эхнэр нөхөр болцсон хүмүүс. Найз нь сүүлийн үед ажил ихтэй байгаад чамайг хайр халамжаар дутаасан байж магадгүй. Уучлаарай. Одоо хоёулаа харъя. Найз нь чинийхээ дуртай хоолыг хийж өгье. Найз нь чамд хайртай. Амрагч гэр рүү явчих. Моц руугаа орчих. Та ийм сайхан амьд яах гэж харддаг вэ? Амрагч чигтээ дандаа харддаг юм байна. Авчихгүй гэж аа. Ханис суугаад авнаа. Харгүй явсны харгаа гэдэг үг байдаг баха. Ингэж хойно урдаас нь чаргуултад явж байж ийм сайхан үг сонсч байгаа. Юуны том болоод аваагийн араас чангуудж өглөө. Хавгаа. Манай үеийн ингэж тоглох гэж